Улсын хурлын дарга эрхэмгшүүдээ сонгуулийн төв байгуулалтын хуулийн 15 дугаар зүйлийн 15-ийн 1-р хэсэг заасны дагуу сонгууль ерөнхий ороноос 2023 оны 10 сарын 10-ны өдрийн 1342 тат албан бичлүүлсэн саллын дагуу сонгууль ерөнхий ороны тамгийн газар газрын орон тооны дээд хязгаарыг тогтоох тухай асуудлыг Монгол Улсын хурлын чуулганы хурлын дэгэн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1-р хэсэгт заасны баримтлал боловсруулж төрийн байгуулалтын байнгын ороо 2023 оны 10 сарын 18-ны өдрийн хурлаа нар хэлэлцлээ. Улсын намын тухай хуулийн шинэчлэн хариулга батлагдсантай холбоотойгоор сонгуулийн төв байгуулалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулсан бөгөөд уг хуулийн дагуу сонгууль ерөнхий ороонд улсын намын санхүүжилт түн тавих хяналтын чиглэлийг хэрэгжүүлэхээр хойшлогдсон. Сонгууль ерөнхий ороо тус хуулийн хэрэглийг хангах ажлын хүрээнд уг чиглэлийг хэрэгжүүлэх тамгийн газар бүтцийн нэгж байгуулах орон тоо шинэлэн батлах шаардлага үүссэн гэж үзсэн байна. Байнгын ороонд ирүүлсэн салтал холбогдуулан төрийн албаны тухай хуулийн 17-р зүйлийн 17-ийн 1-р хэсэгт Төрийн өндөр албан тушаалтын зэрэг зэндаа түүнтэй адилах төрийн албан тушаалтын зэрэглэлийг төрийн албаны төв байгуулалтын саллыг үндэслэн улсын хурал тогтооно. 18 дугаар зүйлийн 18-ийн 7 дахь хэсэгт сонгууль ерөнхий орооны ажлын албаны удирдах гүйцэтгэх албан тушаалын ангилал зэрэглэлийг төрийн албаны төв байгуулалтын саг үндэслэн улсын хурал тогтооно гэж заасны дагуу төрийн албаны зөвлөлийн 2023 оны 10 дугаар сарын 13-ны өдрийн 02:22 тат албан бичгээр ирүүлсэн саллыг үндэслэн сонгууль ерөнхий орооны тамгийн газар орон тооны дээд хязгаарыг тогтоох тухай улсын хурлын тогтоолын болон түүнтэй холбогдуулан төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилах төрийн албан тушаалтны зэрэглэлийг тогтоох тухай улсын хурлын 2019 оны 2 дугаар тогтоол төрийн зарим байгууллагын албан тушаалын ангилал зэрэглэлийг тогтоох тухай улсын хурлын 2019 оны 18 дугаар тогтоолын асралтад тус тус өөрчлөлт оруулах улсын хурлын тогтоолын зүйлүүдийг босруулсан болно. Сонгууль ерөнхий орооны тамгийн газрын орон тооны дээд хязгаарыг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төсөлд сонгууль ерөнхий орооны тамгийн газрын орон тооны дээд хязгаарыг 60 албан хаштай байхаар холбогдох төсөв үйл ажиллагаа явуулах шаардлагадах зардлын асуудлыг шийдвэрлэх арга хэмжээ авахыг Монгол Улсын засгийн газарт даалгах зохицуулалтыг тусгасан. Байнгын орооны хурлаанаар дээрх асуудлыг хилцэх үед улсын хурлын гишүүн Ган Болд сонгууль ерөнхий орооны бүтэц зохион байгуулалтын шинжилгээтэй сонгогчийн боловсролыг дэвшлүүлэх, батлагдсан хуулиудыг тайлбарлан таниулах, мэдээлэгчиг үүрэгтэй мэдээлэл сурчлага судалгаа сургалтын төвийг бэхжүүлэхэд анхаарсан хэсэг талаар улсын хурлын гишүүн Оюун Чимэг улсын хурлаар батлагдсан хуулиудын хэрэгслийн хан хажлыг хэрхэн зохион байгуулж байгаа талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Сүхбаатар сонгууль ерөнхий орооны хараат бус байдлыг хангах улсын намуудын төлөвшөл дотоод даралтыг бэхжүүлэх хүрээнд хорооны тамгийн газрын орон тооны дээд хязгаарыг тогтоож өгөх нь зүйтэй талаар улсын хурлын гишүүн Дор Чанд улсын хурлын 2024 оны ээлж сонгуулийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд Монгол Улсын үндсүүлэлд оруулсан өөрчлөлтөд нийцүүлэн баталсан хуулиудын талаарх мэдээллийг улсын нам иргэд сонгогчдод тайлбарлан таниулах, сонгогчлын боловсролыг дэвшүүлэх, сонгогчдод мэдээллийг бүрэн хүртээр дооллоход анхаарч зоолох шаарлалтад талаар Улсын хурлын гишүүн Мөхцөцөг улсын намын тухай хуулийн хэрэгслийг хангах бэлтгэл ажлын хүрээнд улсын намын санхүүжилт түүн тавих хяналтын чиглэлийг хэрэгжүүлэх бүтцийн нэгж байгуулах тамгийн газрын бүтэц орон тоо шинжилгээг зүйтэй талаар үг хэлж саналаа илэрхийлсэн болно. Байнгын орооны хурлаанд орсон гишүүдээ олонх нь сонгуулийн ерхий орооны тамгийн газрын орон тооны дээд хязгаарыг тогтоох тухай тогтоолын хавсралд өөрчлөлт оруулах тухай болон тогтоолын хавсралд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын зүйлүүдийг чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ сонгуулийн ерхий орооны тамгийн газрын орон тооны дээд хязгаар тогтоох тухай асуудлыг хилцэн талаар төрийн байгуулалтын байнгын орооны сал дөвлөлтийг хилцэн улсын хурлын тогтоолын зүйлүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.